احسناتو به ما гартаны төсөлтийг харах болно. Яаж харах вэ гэхээр бүгдээрээ weapons гэсэн юм app байгаа гоё. Тэрийг та Google Play, Google Монголчууд Google Play татчих чадахгүй. Тиймээс наа чи Google-ээр татцуул илүү гоё юм байли. Би бол Google-ээр татсан. За ингээд өдөрлөө. За, та select weapon байна. Ингээд төсөлтийг я прям гранат. И все странно. И было написано, что это нет. Само это не говорю, что это ощущение. Да. Прямо это. Это им. Пока еще. Да, то есть им. Совет Ганда. Гермака, это гермака. Шушин идется, сейчас. Так, гермамента. Окей. Нэг нь дэш болгоомтэй. За. Мод утлаа. Би чинь ингэ замаа тутдаг юм тоо хийчихсэн даа миний нүхчлийг үзэл байгаа. За замаа тасаж сумныхаа биеэ гарах хэрэгтэй. Сумны үдүр би хоёр нийлэн замаг нь гарч ирдэг. Энэ замаг нь бууны голсуур гэх юм уу, үзүүр хэсэг рүү хөдөлж өгөөд та тэгээ бууддаг. Хэрэв сумны биеийг гарахгүй бол биетэйгээ хамт буудна. Ер нь бол сум дэшээ болохгүй буудагдахгүй. За одоо та нарт замаг утахгүй хоёр удаа буудуулж үзье. Болох нь байх нь. Тэр болохгүй үстэй. Тиймээс заавал биеэ гарах. Скоп дурм байонет татдаг жад гэсэн үг юм таанд. Гэ таамсан. За ингэж баяр та үзэнд баярлаа. За сайн уу, одоо би хоёрдугаар дааны зөвсүүдийг харах болно. Яаж харах вэ гэхээр бүгдээрээ weapons гэсэн юм app байгаа гоё. Тэрийг та Google Play, Google Монголчууд Google Play татчих чадахгүй. Тиймээс наа чи Google-ээр татцуул илүү гоё юм байли. Би бол Google-ээр татсан. За ингээд өдөрлөө. За, та select weapon байна. Ингээд төсөлтийг
Япон гэж юм аа. Ибон бид нар татал нь. Замаар атла нэг оршлолоо шившин. За. Рамай. Тотын. Акаш. За зүсэн. Совет гэнэла. Гермака ин за гермака. За герман мэн то. Окей. Нэг нь дэш болгом те. За. Мод утла. Би чсэн ингэж зам утдаг юм то гэжсэн дан нэг нүхчлийг үзүүл байгаа. За замгаар тасаж цумныхаа биеэ гарах хэрэгтэй. Сумны үдүр би хоёрны л замганд гарч ирдэг. Энэ замг нь бууны голсуур гэх юм уу та үзүр хэсэг рүү хөлж өгөөд та тэгээ бууддаг. Хэрв сумны биеийг гарахгүй бол биетэйгээ хамт буудна. Ер нь бол сум дэше болохгүй буудагдахгүй. За одоо та нарт замга утахгүй хоёр удаа буудвал зүг болох нь байх. Тэр болохгүй үстэй. Тиймээс заавал бие гарах. За. Скоп дурм байонет хатаг жад гэсэн үг таанд. Гэт таамсан. Баяртай үзэнд баярлалаа.